За сайн бацхан уу? Facebook нэ зү та. Та бүхэн энэ бэлэг цай өдөр мэнд хүргэе. За та бүхэн тэнийг үзэл бодлоор хуваалцсан юм аа. Өнөөдөр. Өнөөдөр ус орно маань ингээд цардхлын өнгө хэмжээ тогт очихсан. Бүхэн ус маань гэр орноос гар золгож чадахгүй юм бухимдалтай энэ хэцүү хүнд нөхцөлд. Одоо хэдүүлээ ингээд байж байгаа үед одоо ингээд миний бухимдал төрөөд 5 хүнтэйг ингээ лайв хийж өгдөө энэ миний анхны лайв байгаа. Тэгээ бухимдал төрөөд 5 хүнтэйг ингээ зүзүүдлэг хуваалцъя гэж утсан юм аа. Аа өнөөрөө ингээ энэ 20 тохироц ингээл байгаа энэ хүн цагцуулд ингээ орой айлын хаал болбаад ийм ном ингээ тараага явуучих юм аа. Ингээ арчилсан ном юм. Хас ингээ явж гинэ гэд. Одоо хөл өрөө тогтооцсон байгаа энэ үед айл болгоно ингээ гэр гэртэй байгаа үед одоо ингээд нам тарах энийг одоо болох хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр харамсалтайгаар Монгол улс юм аа нэг иргэн оройхон дүнгэж өнгөрөөд ингээ энэ цар тахлын хэмжээнд ингээ өнгөрцөн. Ийм хүнд хэцүү. Одоо цаг үед зүгээр л өөрсдийнхөө зорилгоо төлөвлөнд уул төргийгээд ингээ ийм нам ингээ тарах ингээ зүгээр ажилласан аа. Хин жидүү болгооч тэгээд. Энэ бол бидэрт ямар ч хамаагүй шүү дээ. Би юм уу дугаас дургу тэгж яхад ингээ айл айл хаалт болбол чи гарч болохгүй орж болохгүй бүх газар ингээ хорцсон байж яхад айл хаалт болгож юм мөнгө ингээ тараага явж чад хин арчилсан намынх гэсэн арчилсан дарга чи эрдэн дарга одоо энийг болоо чи ийм их одоо болоо ийм хүнд хэцүү цаг үед энийг ингээ хийх болоод ингээ болоо чи яхад энийг бас ингээ өчгдөр өрөө бид нар чи бас муу саныг хилцдэггүй юм бэлэг цай өдөр гээд бас бүүнөр ингээ хэцүүгэн ч гэсэн ингээд бид нар цагаан сараа ингээ өгч байгаа. Энэ хүнд өвчтэй тэмцэхгээд уус орны тэр ингээ хөдөлмөглөө ингээ хүнд юм тогтооч ингээ ажиллаж байхад өчигдөр өрөө бас ингээл нэвтрүүлэг хулгайч та гарал би ягаад зү санаад өгчтсэн. Гэхдээ тэр нь үнэн хотлонч мэддэггүй юм ингээ гараад уу. Гэхдээ ягаад тэр үнэн хотлаа байсан бол тэр цагтаа шүгэх нь ягаад ажиллах хийхгүй тэр үнд даахгүй ингээл байгаа юм би. Тэгээд одоо энэ номыг одоо хідэн айл тарааж цааш нь намжуусыг бид нар мэдэхгүй. Энүүгээр чинь намжаад одоо хөл хөдлөгөө орсон энэ үед чинь хэдэн мянган айлд ингээ вирус магадгүй тэр коронавирус ороод ирсэн бол тарахт болцоотой айл гэрээсээ гарч болохгүй гэж ингээд нам тараахад ингээ явж байгаа юм. Одоо энийгэ болооч тээ. Энийхөө хооронд энэ номоо хөдлөж ингээд уус төр хийж байгаа хооронд халуун цэгтэр ажиллаж байгаа цагдаа эмнэлгийн ажилчид, тэр онцгойгийн ажилчид 24 цагаар тэнд үүрэг гүйцэтгэж байгаа ажилчдаа энийхээ мөнгөөр халуун хоолцай дархлаа бэлдэх сэргийг бэлтгэмлүүдийн яагаад ингэ тарааж болдгүй юм бэ? Үнэхээр хэцүү байв. Энэ жижиг хоронд маань энэний орн ингэж сонгуулийн ийм сонин юмгийн хооронд ухуулах материал, маск одоо хэрэгтэй байгаа тэр гар хариутгах чиг яагаад тарааж болдгүй юм бэ? Энэ ном энэ сонин номнуудын орнд энэ одоо юу гэж байгаа юм? Энийг одоо болох хэрэгтэй. Ингэж уус төр хийхгүй. Монголчууд маань бүгд сонголто хийдэг болсон. Урд нь сонголтууд яадаг үйсэн бол одоо монголчууд сонголто хийж чадна. Ухаантай болсон монголчууд хэнийг сонгохгүй мэддэг болсон. Ийм хүнд хэцүү байж байхад ингэж хөхөн болго айл гэр орондоо байгаа энэ үеийг ашиглаж ингэж ийм уус төр хийж ийм сонир сонир юм ихе болоо. Үнэхээр бухимдж байна. Монгол орн маань жижигхэн. Цаашдаа энэ уус орноо яаж энэ өвчнөөс энэ тахлаас сэргийлэх үү гэх орнд би яаж сонгогдгоо гэдэг юм иймэрхүү жижигхэн юмнуудэ та нар болцоогоо чи энэ айлч намууд ялгаа байхгүй үнэхээр бухимдж штэ одоо дахиад хэдэн одоо дахиад цаашаа айлын хаал балбал явж байгаа тэр тоо хэдээр нэмэгдхий магадгүй өвчин тарааж байгаа бол түрүүн би хэлсэн өвчин тарааж байгаа бол хэдэн ч айлаар цаашаа тараагдах юм за боли корона байлаа гэхэд өөр танай том өөр юу ч нүгээр дамжиж байгаа бид нар мэдэхгүй штэ иймэрхүү юмнаас үнэхээр бухимдал төрөөд бис та бүхэнтэйг ингээд лайв хийгээд бас та бүхэнд үзэл бодлоо өнгөөр хуваалц гэж утсан юм аа. Бас та бүхэн цаашаа хүмүүстээс анхааруулаарэ. Монголчууд маань ухаантай сонголтоо өөрсдөө хийдэг болсон шүү. За жоохон бухимдал төрөөд жоохон ингээ бас ингээ илчлээ. Цаг өрөө болсон. Ийм үед л хаалга болбол явж штэ. За монголчуудаа одоо хуучлаарэ. Фэйсбүүк найзуудаа. За ингээ лайв дуусгая да. Жоохон бухимдал төрөөд бас жоохон янзэн зүг хэлсмэх. За, эхэлтэй байцгаа.